Монголын уламжлалт ахуй соёл, ёс заншил, өв уламжлал тоглоом наадгаа хадгалан хамгаалж, өвлүүлэн хөгжүүлэх, олон нийтэд сурчлан таниулах, Монгол хүний молор эрдэнэ хэмээн хайрладаг, морой зөв эдэлж ашиглах, адуучин залуусынхаа ахвал самбах шалгах, тэдний ур чадварыг залуустай өвлүүлэх зорилготой, адууны хэмуртаа хайрхан хоёр арга хэмжээг энэ сарын 23-24-ний өдрүүдэд Архангай аймгийн хайрхан суманд амжилттай зохион байгууллаа. Уг арга хэмжээг анх 2018 онд Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордноос санаачлан тус суман зохион байгуулж байсан бөгөөд энэ удаад бүсийн сумдуудыг хамран зохион байгуулснараа илүү өргөн сар хүрээг хамарч чадсан юм а. Энэ жилийн онцлог гэвэл бас энэ бүсийн хэмжээ зохион байгуулж байгаа онцлогтой байна. За тухайлах юм одоо манай цомыг тойрсон Батсан гэл үлдээд Эрдэнэ мандал Цэцэрлэг жаргалд Булган аймгийн Баяагт Сайхан гэсэн сумуудын хэмжээнд зохион байгуулагдана. За энэ за мөн одоо энэ адууны хямартаа хайрхан хоёр арга хэмжээний бас нэг онцлог юу гэхэл энэ жилээ бидний хамрах хүрээ бас жоохон өөрчлөгдсөн байгаа. Тухайлах юм энэ хүрээндээ одоо Монгол өв соёлын за Монгол одоо монголчуудын бас үн эртнээс одоо уламжлалт ирсэн тийм соёлын бит бос өвүүдийг бас ард иргэдэд сурталчлах, тэрний одоо үзэсгэлэн бүтээлэг одоо ард иргэдэд бас түгээн дэлгэрүүлж одоо үзүүл таниулах. За энэ хүрээндээ одоо монголчууд ирсэн гар урлал, за суран эдлэлүү, за монгол бичиг, за өшөө одоо монголчуудын өв соёлын тийм соёлоодын зөндөө бол бүтээл үзэсгэлэн гарах юм байна. За дээр нь одоо энэ манай дээр хорох сумуудаас бас энэ соёлын одоо бит төвийг тээгч нар гэсэн байдаг тийм одоо биелгээ, хөөми гэхмэчтэй энэ Монголын уламжлалтын өв соёлоодыг тэр хүмүүс энэ өв соёлоо бас энэ манай нарах хэмжээ наадамд олдсож байгаа хүмүүс бас өөрийнх уран бүтээлээс өв сангаас ус толилуулахаар ийм арга хэмжээ болж байгаа. Нүүдэлчин Монгол бидний бахархал уран дор зохион байгуулагдсан уг арга хэмжээг Монголын үйлдвэрчний соёлын төв ордон Хайрхан сумын иргэний төлөөлөгчдийн хурал засаг дарганы намын газар Архангай аймгийн соёл урлагийн газар Хайрхны залуус клуб хамтран зохион байгуулж нутгийн ард иргэд идэвхтэй оролцлоо. Адуучин залуусын дунд морь ургалах, бугуйлдах, уурга шүүрэх, эмнэг хангалт сургах тэмцээнийг мөн жороо морины уралдаан, хос морьтон тэмцээн, шагаан харва дэмбэ наадмыг тусдас зохион байгуулж хоёр өдрийн турш Монгол ахуй Монгол өв уламжлалаараа наацсан юм а. Тэгээ Монгол улсад Монгол хүн болж төрснийх Монгол энэ агуу өв соёлыг 100 жил одоо дамжиж ирсэн өв соёлыг бол авч үлдэх нь монголчуудын бол одоо бас эрхэм нандин одоо чухал юм зүйл. Тэм учраас бол одоо орчин үед энэ баяр наадмыг бол аль болохоор морь малаа унж эдэлж хэргэлж Монгол соёл өв соёлоо одоо үр хойч ирээдүйн үедээ залуучуудтай бол өвлүүлэн үлдээж яхих нь бол одоо эрхэм зорилго байдаг. Тэгээд ийм арга хэмжээг бол одоо жил болгон бид бүхэн цааш цаашдаа улсын хэмжээнд бүх аймаг маань одоо энэ брэнд арга хэмжээг маань цааш нь зохион байгуулах улсын хэмжээнд одоо болгож өргөжүүлэх ингэж ийм идэвхжүүлсэн үйл ажиллагаа явуулж байгаа Монгол залуучууд маань морь ундаг. Өнөөдөр захын сумын одоо наадамд гэхэд бол одоо үндсэндээ морь унж ирж байгаа юм бол баг өдрийн од шиг одоо хорцсон ийм бол цаг үе болсон байна. Магадгүй 30 жилийн дараа 50 жилийн дараа Монгол морь унж чаддаг хүн байхгүй болчих вэ гэдэг ийм одоо бас санаа зовж явдсан юм аа. Тийм учраас энэ арга хэмжээ минь сайхан хүмүүс маань маш их идэвхтэй. Залуучууд маань бас их тийм од хэмартаа сайхан наадж байна. Бид дэлхийд юугаар ондоох юм бэхээр бид нар уламжлаараа өв соёлоороо ондоох хэвээр. Тэгэхээр өнөөдөр энэ соёлыг, соёлын бие тусыг өвсөнд тээж байгаа хүмүүсээ алдаршуулах, түгээн дэлгэрүүлэх, хооч үйд нь одоо уламжлан үлдээх гэдэг энэ үүргийг бол бүх шатны удирдлагууд бол хүлээж ийх ёстой. Тэгэхээр энэ төвшөнд бол бас аймгийн сэргийн үйл ажиллагааны хөтөлбөр туссан том зорилтын хүрээнд бас өнөөдрийн арга хэмжээ бас зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн арга хэмжээг Хайрхан сумын удирдлагууд маань Монголын үйлдвэрчний соёлын төв ордон Архангай аймгийн соёл урлагийн газар за мөн одоо Хайрхны залуус клуб гэдэг ингээд энэ байгууллагууд маань хамтраад маш сайхан зохион байгууллаа. Тэгээд арга хэмжээ үнэхээр өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд цаашдаа бол бид бас гадаадын жуулчд, гадаа дотоодын жуулчдыг татах зорилгоор энэхүү арга хэмжээгээ бас тодорхой томоохон ивент юм арга хэмжээ болгож хүмүүсийг татах энэ арга хэмжээг үзэх гэж бас гадны дотны жуулчд хүрдсэн ирдэг болгох тал дээр нь бол анхаарах хэрэгтэй маа гэдгийг бол зөв сайн бас ойлгож ухамсарлаж байгаа. Мөн энэ үеэр Монголын үйлдвэрчний эвлэл соёлын төв ордонтой хамтран ажиллагч уран бүтээлчид хүрэлцээ ирж малчин түмэндээ айдууга өргөн нэгэн үчиг дуу хур бүжиг наадмаар жаргалаа. Ерхий зохион байгуулагч Монголын үйлдвэрчний эвлэл соёлын төв ордны зүгээс цаашд энэ хүү арга хэмжээгээ Монгол орныг хамарсан брэнд арга хэмжээ болгох зорилгыг тээж байгаа юм. Монгол ахуй соёлоо түгээн дэлгэрүүлэх, өвлүүлэн үйлдэх үйлсэд оруулж байгаа та бүхний ажил үйлст өндрөөс өндөр амжилтыг хүсэн ёо.